Яа. Яа, за хайр болио ёо. Чи жоон зөөлөн барилдаа новшоо. Энэ дээр хахад хэд гурав дараах та. Чи жоо тураачтай хайраа. Юу гэсэн үг юм бэ? Ёо. Хараа. Тэр ээж чи ирээд хэд яасан бэ? Тэгэл хайр нь учрыг нь олоод тэгэл аргалсан шүү дээ. Харгалсан уу? Тий. Гэхдээ оноос өмнө хайраа угаасаа ирж баг энэ чи юу ах юм шиг лээ оноо гарах юм шиг. Тийм үү? Чи хайраа болооч тээ. Яасан бэ? Ингээл хүндэрлээ цавартаад идэв. А бүгд л гэр орондоо тэгэлгээл ухтгал үсттэй чи шижиглээд байгаа юм уу? Үгүй ээ. Хүнс. Тэнийг хүш хайраа. Одоо нөгөө манай найз чинь цэцгийг мэднэ үстэй. Тэгэл ажид нөгөө баяраа майраа нөгөө тэр хэд чи бүгд оны дараа гай гатгшаа явна гэж. Хойлоо нэг хүн амт нь өвлийд чинь унгааж өгöd хойлоо мөнгөтэй болоод нэг гатгшаа явна л та. Үгүй ээ, хайраа харин наад талаар чи бас яг бодоод судалсан бохгүй юу? Тэгсэн чи угаасаа мал залаа зарж тийм ээ. Тэнцээ байгаа юмнуудыг зарж нааша ээж бол тэхгүй юм байлээ. Тэгэхээр танаа ээж чинь үү? Тий. Тэр тэгин л дээ. За тэгтээ зүгээр хайраа. Хард нэг санаа бодж олсон заяа. За. Нөө харин нөгөө юм уу зараал нөгөө найз нөхдөйгөө юмыг зарж өгöd нөгөө үнгүүцэг юм ээ штэ. Хараа суглаа явуулж байгаа юм байна. Захирал нь уу? Үгүй ээ, үгүй тэр үнгүүцэг юмэнээс одоо суглаа гаргаж байгаа юу? За. Тэрэнд нь яаж оролцох вэ гэхээр онцгой эрхтэй юм уу эсвэл VIP-гаар одоо зараа тавина штэ. Тийм. Тэгэх юм бол нэг суглаа өгч байгаа юм байна. Тэгээ суглаан дотроо юу штэ iPhone 16 ухаалаг тоос орогч тэгээд гэр орноо бүтэн цэвэрлүүлэх эрх. Тэгээд супер нь хосороо ханаа явах заяа. Наадах чинь ямар гоё юм бэ? За за за. за. Үнс. Үнсийг гэж хоолоо хий мөрөө яв. Юм яриа суугаар ялгаагаа суугаад идэгин. Юу вэ? VIP болон онцгойгоор постлол зараа постлол тэгэл нэг суулаа. Чи нэг PS5 билүү? Тэрийг тоглохгүй байгаад байгаа шүү дээ. Эний чинь зургийг аваад үнгүүдээр постлож. Юу яриад байгаа юм бэ? Хайр наа чи ингээ найз нөхөд ирэхэд бас тоглолт шүү. За болио болио. Би уус их чи явж чадахгүй юм байна. За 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 тэгээ тэг тэг. Тэгвэл энийг колор гэж зарчих юм бол VIP-гаар тавьчих юм бол одоо ингэ нийт 5 суулаатай боллоо шүү дээ. Тэхөө. За за за. Дургу байгаа мó юм уу? Дуртай байна. Тэхөө. За тэг. Ямар ч хамаагүй үнээр ирээд аваарай мэ. Түй дортын долоо. Юу яах вэ? Гүч. Миний яа. Чи над шинээр авсан сорочко тавьчих. Надах. Юу яриад байгаа юм бэ? За 8 болохгүй бол дортын долоо дээр болцсон байж тээ. Надад талыг тавьчих. За 100000 төгрөг өгнө өгнө өмсөг өмсөг үгүй. Тэгэд VIP дээр тавьчих. Чи хайр надад өөр сорож За тайлаач тээ. Өнөөдөр чи нэрэ супер азтан дотор шүү дээ. Хайраа. Хойл азтан болчих. Хосороо хайнаа явах хэрэг хоцсон байна би. Нэр юм аа. Лера. Хонгороо залга. Яах юм? Э баяртай мэдээгээ дуулгая л да. А за бас тийм ээ тий. За тэгвэл миний яар дуучих. За тэгье. Хайр нь ховсодраа бэлдээд. За за юм. Хайр нөгөө нэг газар чинь тэгээд дулаагаа ор юм уу хүүтэ ор юм уу? Дулаахан штэ батараад байгаа ч тий халуун дулаа. Юу Харахгүй юу? юу да юу юу ноос цамц боцолтой байгаа юм бэ? Анагийн дүү анаа нэстэ нэр азан шаваасаа. Та өстө азтай юм аа. Нэрээ тий. Энэ яар яар яриад. Нөгөө үнгүй штэ хүмүүс нөгөө юм зам зарж мараад нөгөө постлж мостлдог. Аа, үнгүүцэг юм ингэ дүү. Тэнд чинь сайн нөгөө уралдаан сайн зохиогоод тэр нь яаж ийн гэсэн чинь а одоо нөгөө өөрхөн зарын постоо болохоор VIP юм уу онцлог дээр одоо ингээд тавих юм бол суглааны нэг ирэх тийм ээ аль нэгэн дээр нь тавих юм бол тэгээд анаа нь энэ мөрөө ахих нь нөгөө хэрэглэхгүй байгаа нөгөө PS мэс үнэртээ бас цаг маг бүгдийг зарсан өө, тий. бүгдийг Өстө бүгдийг зарсан. VIP дээр нь тавьж зараад Өстө бүгдийг зарсан. Тэгээд тэгсэн чинь аль нь ч тэ ёндордгүй. Тэгсэн чинь хамгийн сүүлд нь мөрөнгийн зугийг аваад би үйлчлэгч ажил хайж өгöd гэж тавьсан чинь байхгүй. Мөрөн ажилд ороод мөрөнгийн нөгөө VIP мөрөнг оруулсан нөгөө зарансаар явах эрхийн хочоод. Тэгээд одоо хойлоо явах гэж шít хамгийн тэргийн заяа тэр нөгөө шагнал дунд нь нөгөө гэр бүрэн цэвэрлээ супер үйлчлэг гэсэн штэ. Тэрэнд нь энэ орцсон. Нэр. За миний дэ хувц хувцаа бэлдсэн юм уу? Үүдэнд миний чемдан байгаа. Таны харин бэлэн юм уу? Бэлэн бэлэн бэлэн. Хайр. Би хоёлаа явахгүй юм. Гүү штэ. Би дүүтэйгээ явах гэж байгаа штэ. Чи ажилд орсон штэ миний дүү. Миний дүү гэсэн миний хайраа. Үгүй ш. Анагийн дүү тэр чинь гээд үнэтэй байлгүй юм зүм нэр нь яадаг вэ?